орсон тийм үү? 3 4 7 8 дээр товшоод бид алдаа гаргаад байдаг. А гэтэл өөрөө энэ маань өөрөө тактик ихэнд товшилт үүсэж байгаа хэрэгтэй. 1 2 дээр товшилт орж байгаа хэрэгтэй. 5 6 дээр товшилт орж байгаа хэрэгтэй. 1 2 5 6 дээр бид заавал товшиж байгаа хэрэгтэй. Ингэж зөв хэвлэл дээр бүжиглэнэ. Зөв аян дээр зөв бүжиглэнэ. А тэгэхээр бид 7 8 дээр товшилт орж байгаа гэсэн. За харсан уу тийм? Анхаарай, дахиад нэг анхаарай хэлээ. И 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. Аа ингээд 3 4 5 7 8 дээр ингээд товшоод алдаа гаргах гэж байгаа шүү. Тэгээ алдаа гаргах гэж ярьж байгаа шүү. Зөв нь биш буруу. А бид ийм асуудал тулгараад байдаг гэж хэлж байгаа. За тэгвэл бид нар стабилитиг авахгүй байж байна. Аяа сонсоод шууд нэгдээд товшоод зөв гэж байна. А хэрвээ үнэхээр авч байгаа бол эхний хоёрыг барьж байна. За хэдүүлээ анзаарай. Зөв тоноос олох бол. И аяа сонсож байгаа 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 8. Аа окей. Тактик хэлээр бид товших ёстой байна. 1 2 дээр товших ёстой байна. 3 4 дээр алхам алхам. Товшилт 2 алхам, товшилт 2 алхам гэж хэлсэн. А түрүүд бол маш нэг 2 тоо барьсан юм уу? Барьсан. Тэр шууд орж ирж байна. А бөөр өгчөөд аяруга зүг ороход бол ийм. 1 2 3 4 5 6 7 8 алхам. Тэгжээс нэгээс шин хоног зүг. 1 2 3 4 5 6 7 8 1 2 3 4 5 6 7 1 2. Окей. А ямар ч гэсэн хамгийн чухал бид нар 1 2 дээр товших ёстой байна гэдгийг ойлголоо тийм үү? Тактикийн хоёр зохиолын дээр. Тактикийн хоёр зохиолын дээр. За энэ бол стабилит а бидний хамгийн түгээмэл гаргадаг алдааны хэсгээр ярьсан. За тэгвэл эргээд одоо бүжгийнхаа үндсэн элементүүд рүү оръё. За хамгийн түрүүнд үндсэн элемент. Үгийн шогшоо бүжгийнхаа үндсэн элемент. Баруун гадуур алхам, зүүн гадуур алхам. Баруун зүүн гадуур шилжих алхам. Товшилт 2 алхам, товшилт 2 алхам. Товшилт маань бол тухайн бүжгийнхаа үндсэн элемент. 2 алхам бол шилжих алхам. Баруун гадуур алхамаас зүүн гадуур алхам руу шилжиж байгаа. За тэгвэл эрэгтэй баруун гадуур алхам, баруун хажуугийн алхам хийхэд бол баруун хөл